Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. Контрол комментатор нэвтрүүлгийн ээлж дугаараар Монгол улсын гавъяат хуульч, академич, Шинжлэх ухааны академийн гишүүн Ц.Нарангэрэл багшийг урьсан. За Наранgerel багш та сайхан аварч байна уу? Сайхан. Та сайхан аварч байна. Сайхан аварч байна. За таны ажил төрөл тавлаг. Тавин дөө одоо хичээл ном эрдэмийн ажил. Тантай өнөөдөр ингээд уулзахаас өмнө бас би энэ таны номыг авч уншлаа. Энэ Чингис хаан монголчууд юу энэ хуулийн амин сүнс номыг авч уншлаа. Тэгээ номыг уншаад би бас юу бодож байгаа гэхээр бас нэлээд төгшүүртэй санагдлаа шүү. Тэгээ энэ номыг одоо ингээд харахад бол маш олон хүмүүс байсан. Энэ бол одоо ингээд монгол хүн бол уншмаар. Тэгээд энэ бол их том маш том эрдэм шинжилгээний ажил болсон байна. Тэгээд танд бас ингээд энэ ном бичсэнээс бас монгол хүний хувьд бол монголчуудын талархал илэрхийлээ. За баярлалаа. Тэгээд энэ бол зөвхөн одоо ийм хуулийн амин сүнс шиг их одоо юу гэдэг тийм одоо монгол улс хамаатай ийм ном тад өөрөвсөн байна. Баярлалаа. Тэгэхээр одоо бол хамгийн гол нь бидний дотооддоо энэ үндэснийхээ аюулгүй байдлыг оюун санаа одоо материалын бүх талаас нь хангах ийм одоо шаардлагатай болсон. Эцсийн дүндээ Монгол улс тусгаар тогтносон, бие даасан монголоороо байх уу гэдэг асуудал ерөөсөө энэ 3 сая хүнээс биднээс л шалтгаална. Тийм учраас хамгийн нэг бидний эмзэгдэх юм бол бид бол одоо монгол хүн биш болж гадаадыг ханыг хуулдаг. Энэ чинь одоо ингээд сүүлийн 100 жил гэхэд бид бол зөвлөлтийг хуулаад нэг 70 жил боллоо шүү дээ. Тэгээ бэлэнчлэх зөвлөлтийн тусламж. Дараа нь барууны одоо хуулаад 30 жил гарав. Энэ хугацаанд бид бол биш дээ. Хамгийн гол алдсан хамгийн ноцтой бидний алдаа бол үндэснийхээ онцлог, үндэснийхээ ёс суртахуун монгол хүн гэдгээ алдчих. Өөрийнхөө дүр бүх юм боломжтой зан заншил. Тэгэхдээ одоо бас бидний хинтнийг харуулсаад байх бас биш. Яг тэгэхээр 100-д 3 хүний үе амьдардаг юм байна. Тэгэхээр зэрэг бол бид одоо бас бидний одоо үе, бидний өмнөх үе эдэнд бол тэр өвгдээсэн маань гайхамшигт ухаан бидэнд өгсөн сургамж тэр бүх юм байгаа юм. Тэгэхээр ерөөсөл энэ номын одоо гол зорилго бол миний өмнө тавьсан гол зорилго бол ерөөсөө монголчуудад тэр монгол ухааныг одоо ойлгуулах юмсан. Тэр сургамжийг одоо ойлгуулах юмсан. Дахиж одоо алдаа гарахгүй байх юмсан гэдэгт л энэ номын одоо гол зорилго чиглэж байгаа юм. Танд их баярлалаа. Энэ юу гэдэг одоо нэг монгол улсын хувьд бол ингээд нэг юм хараад байхад богдын бошиг гол ингээд ном дээр зааснаар бол ер нь ийм үеийг туулах хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. Ер нь бол ингээд гадаадын энэ харьяанд орох, Оросын мэдл шилжих, тэ 90 оны хувьсгал ингээд гарах гэл одоо бүгдийг одоо ингээд цаанаасаа бүр ингээд хилээд өгсөн. Одоо ийм одоо яг ванга гэдэг шиг тэ хилээд өгсөн бүгдийн ном дээр. Тэгээд 2020 он бол бас их монгол улсын хувьд бол их тийм шин цагийн одоо дуудлагыг авчирсан. Он болно л гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр яг энд бол одоо энэ ном бас их юу хувь нэмрээ оруулах ном болж. Тэгээ ном гэснээс одоо та бол бас зохиолч. За одоо зохиолч шараа гişээ. Арайч бас тэгж тий зохиолч. Яг хэлж ирэх төр чи за 1990 он гараад өдөр ингээд Монголын зохиолч одоо хэвлэлд авааны удаас харсан байдлаа тий. Энд чи одоо ингээд манай Монголын одоо алдарцуутай одоо Монголын хамгийн одоо тийм сэхэтэн одоо хүмүүс ажиллаж амьдардаг байлаа тий. Төвөр оноос илүү нөлөөтэй гэдэг юм арга ийм хүмүүс байлаа шүү дээ. Тэгээд энд бол одоо манай Монголын одоо яруу найргийн бас оюун оргил сардгийн нэг дэмдийн бүрэлдэхүүн гэж яруу найрагч одоо ажиллаж ирсэн тий. За тэгээд энэ хүн болох дээрээ бас их тийм их хөдөлмөрчтэй зохиолчоос гадна. За Монголын уран зохиол гэж хэвлэлийн газар бий болгосон. Тэгсэн. Тэр үед юу гэдэг манай энэ хэвлэлийн нэгдсэн ярдаач гэдэг монголчууд төвлөөс эдийн засгт байх үедээ бол ингээд зохиолч номыг ингээд төвлөөс эдийн засгаар авч явдаг байсан. Тэр нь татан бугдаад, нураад, сагуучдаг болоод яг энэ үед ингээд яг энэ үүргийг өөдрөө хүлээж авсан байхгүй. Зохиолчтой ороо. Тэгээ бүрдүүлж өөрөө санаачлаад хэвлэлийн газрыг байгуулад тэгээд Монголын одоо уран зохиолч өөр аягүй том фондтой байсан. Уран зохиолын фондоос зээл аваад
энэ хэвлэлийн газрыг одоо босгож ирсэн байхгүй. Оо за. Тэгээ тэрний одоо хоёр редактор байсан. Нэг нь намсраа. Одоо номын редактор намсраа тий. Метр хоёр редактор манай дорч дугаа гэж зураач гээл ингээд ажилладаг байсан байхгүй. Манай Итгэвай гэдэг одоо манай ингээд санкуугийн дараа маш үр дүнтэй ажилласан. Тэр үе яадаг байсан бөхтөр ингээд ер нь бол ингээд ийм зохиолчдын одоо өөрсдийнх нь ном биш. Ер нь хэвлэлийн газраас айл ном сайн ном бай, айл ном одоо байж болох ном бай, айл ном бас үр өгөөжтэй байж болох бай гэдэг талаас нь хардаг байсан байхгүй. Захиалга авдаг байсан. Тэгээ яг тэр үед таны энэ бас ингээд чойнд болгосон ном тэг ял гэсэн ном гарч ирсэн байхгүй. Тэгээ та бол одоо бас би зохиолч гэж байгаа. Би одоо үндэ бол би зохиолч биш. Өөрийгөө би хизээч одоо зохиолч гэхгүй. Гэхдээ одоо Монголын яруу найргийн ноён сардаг одоо оргил болсон дэндвийн одоо бүрдүүлж хатаа бол би одоо өнөөдөр залбирах хэвээр. Яагаад тэгэхээр би энэ Чойнмын яруу найрагчийн хэргийг прокурорд байхдаа цагаат туулах үйлсэд бол одоо онцгойж орсон хүн. Тэ хүний хэрэг чинь нийгмийн хэлээс хамгаалах яамны архивд улсын онцгой нууцд 3 хавц тэрэг байдаг. Тэрийг нэлээд сайн судалсан. Тэгснэг өдөр бүрдүүлж хатаа гадаа гудамжинд таарлаа. Гэхдээ Наранgerel чи манайд одоо энэ хэвлэлийн газарт нэг юм бичиж өг Чойнмын тухай гэж. Гайхаа би ганц мөршөлөг бичиж үзээгүй юм чинь юу одоо энэ чинь юу гарах. Гэхдээ Наранgerel манайх юу яд юм аа. Утга зохиол сониноор захиалга авдаг явуулсан юм даа. Чи зүгээр л нэг номын нэр хэлээ. Тий, нэр хэлж. Тэгээд тэр чинь яг захиалга ирэхгүй л байхгүй шүү дээ. Ахаас жоохон салах гад толгой тэр үед яасан гэхээр зэрэгэл Чойнмын долгосон ял гээд нэр орчихгүй. За ингэ би мартцсан. За тэгжээтэл одоо нэлээ хэд тонс юм аа. Бүрдөрж явах нэг ороо гэрлээ уцтаж. За Наранgerel. Энэ жилийн 90 оны номын захиалга чинийх толгой зөгцсөн. Тэгээ одоо 28 мянган захиалга авсан улс орондоо яа. А гэхдээ бид бол 50 мянгаар гаргах гэж. Одоо наад номоо бич. Гэхдээ надад юу байх өнөө тэр хэргийг уншижсэн гар одоо нууц тэмдэглэл архивын жах материалууд. За тэн дээрээ нэг сар гаруй суугаад тэгээд өгсөн. Тэгээ одоо таны хэлдэг нөө номсраа зохиолч үзчих. Танд бас нэг жаахан авьяас байна шүү гэд тэгж энэ ном гарсан. Тэгээ энэ ном болов шүү дээ. Ялангуяа тэр 90 оны тэр улс төрийн огцсон нэрс өөрчлөлтийг одоо гаргахад бол оюун санааны хувьд нөлөөсөн. Яагаад гэхээр зэрэг бас хуучин тогтолцооны үед зарим талаар хүний итгэл үнэмшил, үзэл бодол, уран бүтээлийг одоо ганцхан марксист ленинист одоо онлынхаа тэр юмд оруулж одоо бас шийтгдэг төрийн эсрэг онц аюултай юм тэрэгтэн одоо болгодог юм байжээ гэдгийг бол бас сургамж болгоё гэж бас энэ номыг бичихтэй бол би нэг зорилго тавьсан юм байна. Тийм. Энэ тэгээд бас Чойнмын одоо яруу найрагчуд бол бас бэлэг танхаа яруу найрагч байсан те. Яг уу одоо тийм тухайн одоо цаг үеийн үзэл бодол нийлээгүй шүү дээ. Тэ? Санал нийлээгүй. Одоо тийм одоо зөвлөлтийн одоо тийм юундаар явах тийм тэр хүнд одоо хүсэл байгаагүй. Тэгэл яг уу тэрний гадилал одоо шийдэх хүссэн тий. Хоёр шүлэгдээс юусэн шүү дээ. Уурмын хурж байна. Өөрөө донш шүлэг гэсэн. Тэр нь болохоор тэр үеийнхэн одоо үзэл суртал руу өөрөөр хэлбэл одоо тэр зөвлөлтийн одоо жоохон эсрэг юм яатсан. Өөрийнхөө ном төрийн бодлогыг нэлээд шүүмжилсэн, хуршүүмжилсэн. Ийм л одоо агуулгатай байсан. Тэгээд биш үү тэр хэргийг уншихад хамгийн гол сонирхолтой нь бол Чойнмын хэргийг уншихад өнөө бичсэн шүлгийнх нь мөр мөрөнд утга агуулгын мөрдөн байцаагч асуусан. Тэгэхээр их сонирхолтой тийм ном ч их сонирхолтой болчихж байгаа байхгүй тий. Энэ ном тэгэхээр энэ чинь нэг юу байхгүй баримт зохиол тэр үедээ дэлгэрчээсэн. Тийм ба. Ер нь бол ингээд гойчилсан одоо цэцэг ногоо гэж илүү яг амьдралд ойрхон тэр бас үнд хүрчээс үйл дээ. Ер нь сэтгүүл зүү баримт зохиол хоёрыг үнд хүрчээс үйл дээ тийм давлгаа. Тэгээд ер нь бол ийм баш ер нь эрх баригчид гэдэг нэг хүмүүс байна. Ер нь бол тэр цаг үеч байж одоо ч байна. Тэгэхээр эрх баригчид нэг одоо нэг ийм хүмүүс байх тэр яаж их тэр тэд нар ер нь одоо бусдыг дандаа өөрийнхөө мэдлэлд байлгах, ирчээлд байлгах гэсэн юм сонирхол бол байн хадгалагдаж байгаа шүү. Одоо тэгээд та одоо ингээд нийгэмд нэг юм сая одоо өнгөрсөн одоо Монгол ардын нам олон улсын дараа бол хилцээд тэр зөрчлийн хууль гэж том хууль батллаа шүү. Одоо энэ бол ард иргэдэл маш дуртай биш хүлээж авч байгаа. Яг л энэ бол зөвхөн шийтгэх, торгох, яллах гэсэн чиглэлтэй хууль. Энэ хууль нь миний бодлоор бол бас инэрэнгүй байх, хайрлах, бас зөвтгөх гэсэн байдаг байлгүй тий. Энэ 2010
15 онд улсын их хурл баталсан зөрчлийн тухай хууль бас эрүүгийн хууль байгаа. Энэ хоёр хууль бол одоо барууны Америкаас одоо хуулбарлсан улс орныхоо үндэсний онцлог ард түмнийхээ одоо энэ олон зуун жилийн энэ аж төрх ёсноос гажсан ийм хууль баталсан. Энэ ганц хоёрхан жишээ л. Одоо энэ зөрчлийн тухай хуулийг батлагдсанаас хойш бол шүү дээ. Монголд гэр бүлийн цуцлалт одоо маш их эрс өссөн. Өнгөрс яг гэхээр зөв шүү дээ. Одоо ингэ шүү дээ. Монгол эрх хүн гэдэг чинь үлээ шүү дээ. Эрүүлдээ бол ханийхаа эсрэг бол ямар нэгэн үг хэлэхгүй тэгэл хэлээж ажиллаад өөртөө хяналт тавьдаг. Нэг жаахан ууж идсэн ороогоо гэртээ орол ирэхээр зэрэг авааны явах гэхээр зэрэг галтаа өгтөн чи одоо хаана ус худраад юу хийгээд ирв хинтээ яв гэхээр зэрэг өнөө хяналт нь алдагдсан үнчлэг би та нарын төлөө ханийхаа төлөө ингэж юу яаж яхаа чи надад ингэж ажиллаад авирлаад явах гэхээр өнөө хоёр талч нь хурцтаал тэгээд заримдаа нэг аяг маяг шидэлцэх хөрх энэ зэр улангууд нь өнөө ханийн нь шүү дээ. Энийг одоо энэ бэрэн дарж явахгүй бүр толгой дээр гарах юм цагдаа дуусч. Хуулиар ямар үг гэхээр зэрэг ерөөсөл 30 хоногийн баримтчилгаат. Гэхдээ цагдаа аваад явах гэхээр хань хэлж байгаа. Гэхдээ би үг нь энийг хориулахгүй зүгээр л хашаа гэсэн чинь ихчээ энэ хуулиа хар. Тэгээд 30 хоног өнөө нөхөр чинь хоригдохдоо гарч ирэнгүүтэл гэр бүлээ цуцлаа. Би мантай явах юм шоронд надад хэлэгдэг. Ер нь монголчууд энэ дээр үеэс бол эр эмийн хооронд илжиг буужрол өөрсдөө л тэр галгуулмтанд энийг шийддэг ийм ёс заншилтай юмыг аваачаал одоо тэгэл цагдаагийнхан ордог, баримтчилдаг, баримтлах гэнэ хорогдох тусгай байр болгоод улсын ямар их хөргийг юу яаж. Ерөөс энэ хууль бүхэлдээ юм болсон. Одоо би эрүүгийн хууль дээр шүү дээ. Монголд нутгахгүй хууль байна. Нутгахгүй. Маш түргэн энийг одоо хүчин. Одоо би зөвхөн сэтгүүлчтэй холбоотой эрүүгийн хууль дээр нэг заалт эрүүгийн хуульд ингэж байгаа. Хэрвээ л шүү дээ. Бусдын одоо орон байр, хаус те энийг өөрийнх нь зөвшөөрлгүйгээр гадна талаас нь одоо зургийг авчих юм бол ерөөсөө шууд одоо шоронд хорин торгон өндөр торгоод. Гүн чи юу гэсэн үг вэ? Тэгэхээр одоо танай энэ одоо нэвтрүүлгээр дамжуулж би улсын их хурлын гишүүдэд ерөөсөө энэ хоёр хууль одоо өтөр түргэн цагаалдлаггүйгээр одоо өөрчлөөч. Энэ чинь Монголын нийгмийг дахин самралт, хуулиар самрах. Бүр хуулиар Монголын нийгмийн тэр үндэсний онцлогийг одоо устгах ийм бодлого явагдаад ирлээ шүү гэдгийг хэлэх байна. Одоо бол яг энэ хуулиар явуул одоо юу гэдэг нь тэр чинь фото, зураг, видеоор ойролцоо шүү дээ ирэхэд утгах явдал тий. Тэгэхээр одоо үндэсний телевизээр явж байгаа мэдээний ингээ явах чинь хүний дүрс авах дээр 3 жил өчнөө оны дүрс гарнаа да тий. Энэ үүдээс өшөөд авч хэвлэнэ гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр чинь тэр бүгд гомдлогоор бол энэ үндэсний олонний телевиз хаагдана. Тэрнээс гадна сэтгүүлчтэй маань өнөө 90 сурвалжлах одоо сэтгүүл зүүнийг төрөл чинь ингээ устдаж байгаа байхгүй Монгол. Тий. Энэ юу гэдэг одоо за одоо манай Америк гэж ярьдаг. Тэгээ Америк ч ингэж ярьдаг шүү дээ. Ерөнхийдөө бол ийм одоо тийм өндөр алмшаалтай хүмүүсийн тухай бол одоо эдийн сурчлах хэрэгтэй гэж байгаа. Сэтгүүлчнэр. Тэрийг одоо гаргаж ирэх хэрэгтэй. Хоёрдугаарт нь бол тэр өндөр алмшаалтай олонний танил болсон хүмүүсийг болох тэр одоо олон нийтийн газар явж зураг чөлөөт авч болно гэж байгаа. Гэрт нь биш. Гэрт нь авч болохгүй. Орон дээр байхад нь авчлахгүй гэх юм уу. Яг тийм одоо нэг тийм байна шүү дээ. Нэг тийм одоо хувийн гэсэн чанартай юмд нь бол нэвтэрч зураг авах хоригддаг. Тэрнээс л гудамжаар одоо ингээд энэ талбайд нь болоод явж байгаа үед нийт зургийг аваад хагаанч тавьж болно гэж байна шүү дээ. Манай хотод шал эсрэг. Энд чинь одоо төрийн өндөр дээд албан тушаалтнууд биш ард түмний хяналтанд байх хэрэгтэй. Баггүй тэр хяналтыг одоо байхгүй болгож ирж байна шүү дээ. Энэ хуулиуд ерөнхийдөө яагаад ийм дандаа нэг ийм хавцсан боосон тий одоо юу гэдэг одоо манай сэтгүүл зүг би одоо хараад энэ сүүлүүд одоо манай сэтгүүл зүг нэг тийм дуулууртай захиалгатай сэтгүүл зөрүүлээд түлхээд байгаа байхгүй. Тэгээ энэ одоо нөгөө нэг бие даасан хараад бус ёс зүйтэй одоо нэг хуульчтай адилхан үнний тогтоод бол үннийг ирэл хийдэг энэ чанаруудын бүгдийг авч яадаг. Маш хор хохиролтойгоор. Тэгэхээр юу яахгүй одоо бол Монголын нийгмийн бүх хүрээнд ерөөсөө энэ ёс суртахууны ялзрал явагдсан. Шудраг байх хэрэгтэй бол шудраг биш. Эрэмгий зөрөгтэй байх юм бол хулчгар аймхаа. За нинжин нэгүүлсэнгүй сэтгэлтэй байх хэрэгтэй байтал харгас хэрцгий. Жудагтай байх ёстой бол жудаггүй ирээ цайргүй. Нэр төрөө өргөлж одоо хайрлж явах байтал нэр төрөө одоо бүр өстой бузарлаад одоо бүр хог навштай одоо хутгачдаг. Тэсвэр төвчээртэй байх бол бүр ерөөсөө ямар ч хатуужил байхгүй. Ийм болоод нийгэм бүхэлдээ хувир. Энэ одоогоос 2500 жилийн өмнө юунд Европ төвд дэлхийн 7 суут сэтгэгчдийн нэг Аристотл ёс суртахууныг судлаад ёс суртахуун гэдэг бол хүнд заяагдвал юм байна.
төрмөл юм байна. Харин тэр удам судар өөрийн хүмүүжил гэр бүлийн боловсрол энээсээ шалтгаалаад бол харилцсан адилгүй бас байд юм байна гэдэг. Ингээд яг тэр нэг олдмол тий. Энэ бол тий. Ерөөсөө олдмол төрмөл одоо юм байна. Бас шүү дээ. Яг энэ хугацаанд манай Аз төвд тэр 7 суут сэтгчдийн нэг гүнз бас энийг судалсан байна ёс суртахууны. Бас гүнз үл үзэхдээ энэ ёс суртахуун гэдэг бол төрмөл юм байна. Хүний одоо сайхан одоо зан чанаруудын цогцсон байна гэдэг. Тэгээ гүнз нэг ийм сургаал гаргасан байна. Эзэн хаан хэрвээ шударгуу байх юм бол хууль гаргаагүй байсан ч эгэл ард түүнийг дагна. Эзэн хаан өөрөө шударгуу бус байх юм бол хууль хичнээн олныг гаргасан ч эгэл ард эсвэлвэлнэ. Энэ нь эцсийн дэндээ хууль гэж. Хууль гэдэг чинь шударгасан шүү дээ. Хууль гэдэг чинь бол ерөөсөө хүний тэр өндөр ёс суртахууныг хамгаалах нийгмийн нэг л том хэрэглүүр л байхгүй. Тэгэхээр одоо ингээд одоо манай Монголд ингээд явж штэ. За ингээд сүүлүүд ингээд нэг баримтчилгаа гэдэг юм уу те ийм ажиллагаа явуулж байна. Оюутлоготой холбоотой асуудлаа Дубайн гэрээгээд сайхан бэлгийг хориод баяр ерөнхий сайдыг хоригдсон. Байцаалтын ажил явуулж байгаа гэдэг чинь. За тэгээ одоо ингээд юу нэг загтал бичиж штэ. Сайхан бэлгийг ерөнхий сайд загтал бичсэн байна. Тэгээд би бол одоо ерөөсөө энд бол буруу байхгүй. Ягаад гэвэл утгыг хэлж байна. Энэ улс төрийн шийдвэр гарсан учраас би буруугүй л гэж байгаа. Тэгэхээр уул нь бол одоо өмнөх одоо ингээд үед ингээд юу ярьдаг гэхээр бол дарга хүн бол алдаж болохгүй гэсэн юм байдаг байхгүй. Дарга хүн алдвал их том алдна. Ажилтны хүн алдвал маш бага алдна гэдэг ч юм уу. Өөрөөр хэлбэл тэр удирд нь одоо залуудаа сууж байгаа одоо хөлөг онгоцны капитан бол буу тийш нь явуулаад хөлөг онгоцыг мөргүүлэх юм уу тэр хүн хариуцлах ёстой шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг та юу яаж харж байна? Тэгэхээр одоо бид нэг төрийн одоо өндөр албан тушаалтнууд гэдэг байгаа шүү дээ. Одоо ерөнхийлөгчөөсөө ихсүүлэл их хурлын дарга ерөнхий сайд их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд одоо манай дээд шүүхийн шүүгчд гэл ингээл төрийн өндөр прокурорч гэдэг юм уу. Тэгэхээр эдний ёс суртахууны гол үндэс нь бол Монголын ард түмэн эх орныхоо одоо язгуур эрхшгийн төлөө хүчин зүтгэх. Энд бол хоёрдмол сэтгэл байхгүй. Одоо нэг гэрээ хэлцэл янз бүрийн юмд нэг юм туучхынс надад ямар ашигтай. Тэгэхээр одоо бид бол энэ эрх баригчдын хийсэн энэ том улс орны холбоотой энэ гэрээ хэлцлийн яг үндсэн агуулга нь жинхэнэ ёсороо эх орон ард түмнийхээ язгуур эрхийг хамгаалж чадаж юу үгүй юу гэдэг дээр л харах хэрэгтэй. Тэгжээж буруутай юу? Эсвэл буруугүй юу гэдгийг тогтоогдно. Би энэтэй холбоотой оюу толгой хийсэн нэг одоо зүйлийг бас танай одоо энэ нэвтрүүлэг ярилцлагыг үзэгчдэд одоо хандаж хэлье гэж оюу толгойтой холбоотой. 2008 оны сонгуулийн дараа улсын их хурлын дараа Дэмбэрлэгөө болсон. Дэмбэрлэгөө нэг өдөр дуудлаа. Оюу толгой гэрээ хэлцээр гэж юм хийгдсэн байна. Удахгүй их хурлаар орох гээд. Та нэг хуульчийн хувьд энд нэг надад дүгнэлт албан ёсны дүгнэлт өчөж. Тэгээ би анхны одоо тэр гэрээг чинь үзлээ. Үзсэн чинь ерөөсөө Монгол улсын эрх ашигт бол үнэхээр халтай. Хүн чинь өөрийнхөө тэр асар их үнцэнтэй баялагийг аваачаад тэнд хөрөнгө оруулаад өөрөө тэнд өр төлбөрт ордог юм байхгүй шүү. Дээр нь хэрвээ маргаан гарахад бол ерөөсөө гадны одоо арбитр шүүхээр шийдвэрлэхээр. Монгол улс бол ямар ч нөхцөл ялахгүй. Тэр тусмаа их хурлын өрөө энд ороод баталчихаар зэрэг цаашгаа тэр гэрээ хүчин төгөлдөр болох юм хуулийн адил болчихж байгаа. Уг нь энэ гэрээг бол хаана хийх ёстой гэхээр зэрэг бүр аваачаад ашиглалтын газар хийх ёстой байхгүй. Тэгэл гэрээ зөрчигдөх юм бол яамар эсвэл хүчингү болгоно дараа нь бүр болохгүй бол засгийн газрын хүчингү болгоно бүр болохгүй их хурлын хүчингү болгож үндэсний харах шиг хамгийн дээр нь аваачаад одоо ингээд батлуулсан. Тэгээ би Дэмбэл дарагт бичиж өгсөн. Энэ гэрээг хэрхэж батлуулж болохгүй. Дүнэлтэй. Тэгээ нэг удаа Дэмбэл дарга хоошлуулсан. Тэгээ хоёр дахь удаа нь одоо яаж чадаагүй тэгэл батлуулаад энэ гэрээ гэж явчихсан баг. Энэ бол нөгөө нэг баяр ерөнхий сайдын хүчинтэд хийсэн гэрээ. Би тэр Дэмбэл даргад бичиж өгсөн дүгнэлтэндээ за энэ мэдээж бид одоо энэ энийх ашиглал малтмалаа улс орныхаа эрх ашигын төлөө одоо хөдөлгөөнд оруулахаас өөр аргагүй. Тэгэхдээ би өөрийн хувьлоор бас надад байсан. Яах вэ гэхээр концессийн одоо гэрээ байгуулаа. Тэгээд тэр ашиглал малтмалын газар нэг талд нь байгуул. Концессийн гэрээ гэхээр яах вэ гэхээр Монголын тал ямар эрхтэй болох вэ гэхээр зөвхөн
одоо тэр өөрөөр хэлбэл тэр ашиглалт болтголынхаа техник эдийн засгийн үзүүлэлтөд үнэлгээ гаргаж чаад тэндээс жил болгон манайх ариалт авна. Тэднийх тэр ашгаа хийн үү, гадна талынх их. Тэгээд тэр байгаль орчин хууль буйлаа зөрчих юм бол шууд гаргацдаг. Ингэсэн бол Монголд ашигтай биш шүү дээ. Тэ ийм л гэрээ байх хэрэгтэй байхгүй юу? Тэ хэрвэл улс их орон ард түмнийхаа эрх шиг төлөө бид бодсон тэрийг тэргүүн зэрэг тавьсан бол ийм л гэрээ гарч ирэх хэрэгтэй байсан. Одоо ингээд нэг тасардгүй нэг тийм заргатай. Тэгээд дандаа Монгол нь хохирно гэсэн ийм заалтуудтай. Тэгэл өнөө ашиг машиг нь бүр хичнээн одоо 30 хэдэн жил 30 хэдэн онд гэвчтэй баргалаа. Хугацаа нь одоо хойш 18 жилээр хойшсон тий. Тэгээд захидлын гэснээс ингээд сайхан бүлэг ерөнхий сайд захидл бичсэн байна. Ер нь бол захидл бичих бас ийм модыг дэлгэрүүлсэн бол одоо Монгол улсын 3 дахь хэрэглэгчийн хоёр тий Оронгоос захидл бичижсэн. За та шүүх хуралд нь мөлөгчөөр орж ирсэн. 2012 онд тий. Тэр шүүх хурлын тухай та тэр шүүх хурлаас сони хурлаас чинь 3 хоног үргэлжлээ. Би бол босодод тэр шүүх хурлын тухай бол та тэгэхэд ТV-ийн одоо захирал байлаа шүү дээ. Тэгээд бас бид танд асуудал тавиад ерөөсөө юу яа энэ хэргийг чинь одоо ганц удагт юм уу эсвэл одоо ерөөсөө нийтээс далдуур одоо тасалчих гээд байна хаалттай. Тийм учраас ерөөсөө юу болсныг олон нийтэд харуулчих гэдэг. Тэгээд таавал тэн дээр танаа ТV-ийн телевизийн хамт олон бол 3 өдөр маш сайн одоо дамжуултыг хийж энийг ил тодруулгаж монголчуудын өмнө ингээд дэлгээ тавьчихсан шүү дээ. Яг уу би бол одоо ингээд бас нэг жудагтай яс туунтай хүн чинь бол зовх цагт нөхрийн чанар танигддаг гэж. Одоо сүүлдээ чинь энэ хоёр даргын бүх хөнгөлөгч чинь татгалзаа зарим нь айгаал улс төрийн дарам шахалтаас айгаад тэгээ би одоо нэгэнт одоо өөрөөр хэлбэл өмгөөлөгчийн одоо ёс зүй гэж юу хэлээд байгаа гэхээр зэрэг одоо ингээд нэг зарим улсуудад хуулийн асуудал яг хоолоо дэр ингээ хотгот тулгцсан юм шиг одоо уучраа болохгүй юм байдалд ороод ирж шүү дээ. Тэгтэн өөрийнхөө мэрэгжлийн нарийн одоо тусалцаа дэмжлэгийг л үзүүлэх. Таныг ч одоо юу үндсэн хуулийн цэцэд нэр дэвшиж байгаа чинь бас хаач л байсан. Одоо энэ одоо яриад чирэг байна уу юу? Одоо энэ манай энэ хоёр чин намын дарга байсан, ерөнхий сайд байсан, манай нямдор цайдаас бүр 2-3 унгасан шүү дээ. Унгасан гол шалтгаан нь бол 1999 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг үндсэн хуулийн цэцэд өгөөд хүчгүй болгосон гэсэн. Тэрэнд л одоо хариу авахгүй байдаг. Тэ? Өсөн. Гэтэл одоо 20 хэдэн жил юу бодлогцсон гэхээр тэр дордохын долоо чинь үнэхээр Монголын төрийг самарцсан гэдгийг одоо харуулад одоо дахиад үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах гээд төсөл мөслөө бариад чинь тойрол яваад байна. Тойрол яваад байна шүү дээ. Тэ? Тухайн үед хийж хэвчээ байсан. Тий, тэгэл ер нь дараахан бол ер нь тухайн үед л юм хийж хэвчээ. Тий шүү дээ. Тий. Бууцсан байна бол бас олон зүйл ярих нь бас. Хогвол хөөх юм уу нэмүү жирийн багш эрдэмтэн Наранgerelтэй үзэх хэрэггүй л байсан байхгүй. Тэр алдаагаа засаал явуучих хэрэгтэй байсан шүү дээ бид тий. Шүүх хурлад амжуулснараа бас таавал одоо үүдээ бас Монголын энэ хуулийн ертөнцид бас том дохио гэсэн гэж бодож байгаа. Яг энэ танаас өөрхөн байгаа үл энийг бас ингэж шууд амжуулахаас бэрх байсан. Тэгээд дээр нь одоо үүдээ энэ хуулийнхан одоо яг цагдаагийн байгууллага ойлгож байна. Гүйцэтгэх байгууллага ч гүйцэтгэндээ баримтслыг явж байгаа. За прокурор шүүхэн байгууллагатай арай жоохон өөр байдаг. Тэгээд энэ хүмүүс одоо энэ улс төрийн тодорхой захиалгаар ажиллаад байна уу? Энэ захиалгаар ажилладаг болчих юу гэсэн ийм маскыг хуулсан их том одоо тийм юу гэдэг нэг ийм одоо ичилсэн нэг ийм одоо хурал болсон хараад байгаа шүү дээ. Тэ таавал маш чухал асуудал асуулаа. Ер нь шүү дээ яг мөрдөн байцаах байгуулагч юм уу эд бол алдчих болдог. Ягаад гэхээр улаарай л одоо бүр ерөөсөө нотлох баримтыг олохгүй бол мөчид нотлох баримттай ингээд шүүх рүү аваачаал одоо шийдгүүлэх гээд дээрээсээ магадгүй захиалгад албарч байж магадгүй. Энэ дээр алдах ёсгүй газар нь хаана бахаар шүүх. Шүүхийн гаргасан алдаа биш. Эргэж зарим алдаа нь засагддаггүй. Засагдах ямар ч боломжгүй. Тийм учраас өнөөдөр Монголын хувьд бол үнэхээр одоо энэ шудраг ёс. Нэг хүмүүс нэг ирээдүйдээ итгэлтэй. Би өөрөө л одоо муухай юм хийгээг бол би бол шудраг шүүхийнхаа хамгаалтанд байна гэдэг ийм уур амьсгалыг бий болгоход бол шүүх хэрэгтэй. Гэхдээ харамсалтай нь бол манай шүүх бол өнөөдрийн шүүх бол тийм биш. Та түрүү үнэн хэллээ. Бас би нэг л шүүгчдийн өөрөөр хэлбэл дав заалтах шатны шүүх, анхан шатны шүүх, дав заалтах шатны шүүх. Одоо ингээд дээр нь хяналтын шатны шүүх. Энэ нийтдээ одоо энэ хэрэг дээр чинь 10 хэдэн шүүгч энэ хоёрын хэрэг дээр одоо шүүх төсөл ажиллагаа явуулсан шүү дээ. Гэтэл тэд одоо юу болсон бэ?
Амьдралаа бодож байна уу? Тэг амьдралаа би шүүхрэл дээр хэлсэн ш. Гэхдээ та нар одоо энэ албан тушаал ахаа бодож байна. Зарим нь гавъяатын тэмдэг ингэртэй гэтэл энэ чинь цаан чинь хүний хувь заяа. Улс орны асуудал Монголд шударгаас байх уугүй юу гэдэг асуудал. Яагаад тэгэхээр энэ шүүгчид дотор өнөөдөр Монголд 512 шүүгч ажиллаж байна. Энэ шүүгчдийн дотор шударгаар ажиллаж байгаа шүүгчд байгааг бид үгүйсгэж болохгүй. Үнэхээр байгаа. Сайхан хэргийг зоригтой сайхан асуудлыг шийдээд үнэхээр одоо хүмүүсийн хайр хүндэтгэлийг хүлээж байгаа юм. Гэтэл тэн дотор ч нэг хэдхэн одоо шүүгчдэл иймэрхүү байгаад ирэхээр зэрэг ерөөсө шүүхийг бүхэлд нь харлуулаад. Тий, одоо зориг хэрэг гэдэг сар. Одоо үндсэндээ Монголын шүүхэд ард түмэн санал асуулга авах нь итгэхгүй болцсон баг шүү. Итгэхгүй. Тий. Тэгэхээр ийм аюултай байна. Итгэл алдарсан маш аюултай, хамгийн аюултай. Тий. Ерөөсөө эцсийн дүндээ шүү дээ. Одоо өнөөдөр хүн амьд явахад хамгийн гол нь итгэл шүү дээ. Та сая хэллээ. Итгэл байхгүй тэгээ ирээдүйдээ найдваргүй болчих нь. Ер нь бол шүү дээ. Эцсийн дүндээ өнөөдөр байна шүү дээ. Төр засгийн эрх баригчид. За шүүх эдэн нь бол бүрэн эрх бигээд одоо хуульд уншихаар зэрэг нэг баахан эрх баг. Тэгтэл энэ бол биш үү? Хүн хорих, цагдах, баривчлах тэндээ биш ээ. Энэ эрх чинь цаана итгэлтэй нээж, итгэл дааж энэ эрх чинь жинхэнэ эрх бол тэр одоо итгэх хүнийг одоо яаж сонгох юм бэ? Тэгэхээр биш үү? Уг нь яг одоо хуульчдын сонгон шалруул, шүүгчдийн сонгон шалруул манайх бол биш үү? Одоо би заримтай бод. Энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо нөхдүүд энэ удирдлага ер нь ахуул аваад ерөөсө баг зарим нь одоо гаргаж байгаа юм шиг үү. Яагаад гэхээр маш их улбор юм уншихгүй, өөрийгөө боловсруулахгүй. Тэгээд шийдсэн хэрэг заримтаа одоо ингээд одоо буруу зүрх одоо шийдэд байдаг. Тэгэхээр зэрэг ерөөсөө одоо л шүү дээ. Монголд шүүгчдийг сонгон шалруулахын тулд яах ёстой гэхээр за мэдээж эрдэм мэдлэг тэр боловсрол одоо тэр нэг дараа нь удам сад 3 үеийн түүхтэй бүр ингээд үзэх хэрэгтэй. Хэр зэрэг одоо шудраг. Үнэхээр тэр шудраг ёсыг хэрэгжүүлж чадах уугүй юу гэдэг юм. Америк нэгдсэн улсын дээд шүүхэд бол тийм байлээ шүү дээ. 3-ын намтран үздэг байлээ шүү дээ. Хадмын тал, өөрийн тал. Одоо жишээлхэд байна шүү дээ. Энэхүү сэтгүүлч Японд ингэдэг гэж байна ш. Яг шүүгчээр сонгон шалгуулсан. Хажуу хаврын айл хоноор ордог. Гэхдээ энэ нөхөр энэ залууг таних хөхөр нэг настай хүн буурал хэлж ш. Гэхдээ энэ нөхрийг тань манай олон жил байсан. Уг нь сайн хүү. Гэхдээ хааваа нэг нөө хогийнхаа ангилын ялгалтыг л сайн хийж чаддгүй. Тэгэл тэрийг дуусгал тэрийг дахиад шүүгчийн ерөөсөө болох. За тэр одоо том алдаа гаргасан тийм. Өөрөөр хэлбэл ёс суртахуун алдаа. Хуульч гэдэг чинь шүү дээ. Гол цөм ерөөсөө шудраг ёсыг хангаж чадах. Тийм л хүнэл шүүгч болох хэрэгтэй байна. Өнөөдөр энийг чадаагүйгээс л Монголын нийгэм одоо ингэж дороотож улмал завхрал ялзарлуу доошоо ингээ гулсаад байгаа ч юмтэй бас алмаад байна шүү. Таны шавнаас одоо ер нь бол хуулийн задвар олоолаа. Энэ ингэж жаргал гэдэг АТГ-ийн даргуул таны шав уу? Үгүй. Шүү. Биш. Тэр цагдаагийн тий цагдаагийн сургалт өгсөн баг тий. Энэ хүний одоо нэг оролдоод байхын нэг ажилласан. Ер нь АТГ гэдэг зовлонтой газар байна тий. Эцүү. Дарга та санаж байгаа дангаас өрн ингээд анхны дарга нутгаа гадаадад нас орсон. Хоёр дахь сан гарагчаа даргаыг болох дээр бас илүүдэр жирэнхийлэгч үед л гэж байгаа шүү. Бас нэлээд шахаж жагаад бас төсвийн мөнгийг буруу зарцуулсан гэж хорж жагаад ажил авч ийсэн. Тэний дараагийн дарга одоо гамбууд дарга бол бас манай зохиолчтой холбоотой манай Навааслан зохиолч хөө. Тий. Даргасан нуруутай энэ хүн болох дээр одоо өөрөө бол ингээд ажлаа өгсөн тий. За энэ нэг цагаас сүлд амжигдсан. Тэгээд одоо энэ хүнийг оролдоод байгаа. Би одоо энэ хүнийг бас танихгүй шүү дээ. Тэ энэ бол энэ өнөөдөр энийг оролдоод байгаа асуудлыг бол би одоо ховдоо бол зөвхөн чарахгүй байхгүй. Хуульд бол яг ингээд бүрэн эрхийн хугацаа. За АТГ-ийн даргын бүрэн эрхийн хугацаа гэж 6 жил байгаа. За одоо энэ саяны нөхөрч одоо АТГ-ийн дарга болоод нэг 2 жил 3 жил болж байгаа л да. Тэгэхээр уг нь зур. Тэгэхээр бүрэн эрхийн одоо хугацаанаас өмнө өөрчлөх гол одоо шалтгаан юу байх вэ зэрэг одоо тэр нөхөр өөрөө хууль зөрчсөн. Өөрөө хууль ус юм хийсэн. Тэр одоо ёс суртахуунаараа ерөөсөө цаашдаа АТГ-ийн даргыг хийх ямар ч боломжгүй болсон энэ нөхцөлд энэ асуудал яригдах хэрэгтэй. Тэгэхээр хамгийн гол нь өөрчлөх гэж байгаа тал бол тэр талынхаа одоо асуудлыг шийдсэн юм уу зүгээр за одоо ерөөсөө юу яа одоо ерөөсөө солийг гэх юм бол тэр хуулийн тэр үндсэн хуульдж байгаа тэр хуулийн хугацаа чи юу юм? Тий. Ер нь бол АТГ-ийн даргыг бол одоо хэн нэгэн хүн одоо аль нэг улс төрийн хүчин нөлөөлөхгүй гэсэн тийм заалтыг хойд оруулсан 6 жил энэ хүн байна. Тавихтаа сайн тэр хүний яах ёстой те шалгах ёстой шүү дээ. Тавьцаа өнөөдөр тэр хүний хөдөлгөх ямар ч хүнд ч ирэх байхгүй.
Тий. Тэгэл хамгийн гол нь ямар нөхцөл төлөвлөхөөр миний дөрөвний хэлсэн. Хэрвээ л өөрөө тэр одоо бүрэн эрхээ хөсөрдүүлээд өөрөө одоо хууль ноцтой зөрчсөн энэ нь тогтоогдож ээж дараагийн хүний асуудлыг ярина шүү дээ. Тий. Тэгээд за одоо яг манай ерөнхийлөгчдийг бас жоохон шүүмжээд ахшгүй нийгэмд одоо юу гэдэг ингээд генералын цолгораас нь ч гэдэг юм уу уяажин цолгораас ингэ ярьж байгаа. Тэгэхээр ерөнхийлөгч гэснээс та энэ 2017 оны ерөнхийлөгчд бол таны нэр хэрэгжиж ирсэн. Яг бол Монгол ардын хувьсгалд нам бол улсын хурал судалтай нам байсан. Нэг судалтай ч гэсэн судалтай. Тэгээ энэ одоо мань аана ингээд хоёр намын ажигоор л 3 дахь тийм үний тийм одоо болцоо байсан. Ер нь нийгэмд бол үүдээ ам ман гэдгээс одоо итгэл алдсан учраас ер нь бол 3 дахь хүчний хүнийг сонгохчих тийм өндөр ирмэцэл байсан би харж байгаа хувьдаа бол таны нэрийг бас явж байгаа сонсч байсан. Тэгээд та яагаад тэгээд тэр юунаас ингээд нэрээ татах вэ? Юу тань дээр юу болсон юм бэ? Тэр одоо улсын их хурлын гишүүн Баасан хөл миний шав нэг уулзаад хэлсэн. Багшаа яг манайхан ингээд дотроо ингээд өрсөлдүүлнэ. Миний олж ирсэн эрдэнтээс олж ирсэн энэ судал дээр бид бол ерөнхийлөгчд нэр дэвшүүлэх хэрэгтэй болсон. Тэгэхээр би нэгэнт энэ эрхийг олж өгсөний хувьд одоо тань шиг ийм хүнийг намынхаа сонгон шилруултанд одоо оруулмаар байна гэж би ч эхлээд их цааргалсан, татгалцсан. Тэгээд одоо бодлоо л доо одоо ингээд бас энэ улс орныхоо царай, нүүр царай юмыг хараад ер нь тэгээ хүн гэдэг чинь энэ сэтгүүлч 90 хүн гэдэг чинь 60 хүрж ижил ер нь нэг ухаан орд юм байна шүү. Бүх юмыг харьцуулж улс орнтой өөрийнхөө юм хэмээн тэгээ бас одоо шаардлагатай гэвэл бас улс орны нэг эмхлэх цагцлэхэд нь бас нэг тусалсаа дэмжлэг үзүүлээ да гэж одоо тэгээ зөвшөөрсөн юм. Тэгтэл одоо л надад ярьж байна. Наранgerel имстрэг байсан үү тий. Narangerel багшаа ингээд нэр дэвшигчдийг бол одоо нэг тусгай ажлын хэсэг байгуулагдсан нэг хүрчлэн уулзж байгаа маа ингээд тантай уулзмаар та хүрээд ирэхгүй. Тэгээ бол надыг орж ирэнгүүт хэлсэн л дээ. За нараа багшаа хувь хүний хувьд, боловсролын хувьд, туршлагатай хувьд бол бид бол тантай ярих юм байхгүй. Одоо та манай намын хурлахаас өмнө 10 тэрбумыг та олоод өгчих юм таны өрсөлдөх өгчихгүйгээр бид шууд гаргал. 3 цагийн хугацаа өгч байгаа. 3 цаг. 3 цагт 10 тэрбум үзэх болох. За би цаана шүү. Удвал тэгж толгой мэдэн надтай тийм ярих хүн биш үү? За цаана манай инх хоёр дарга байх юм да. Тэгээ бодлоо энэ нөхөр ер нь улс орноо бодож гин үгүй. Тэгээ би удвал хэлсэн. Би уг нь зөвшөөрлөг өгөхдөө одоо манай Монголын энэ төр энэ бүхэн чинь бузар мөнгөтэй одоо утгалцсаас болоод бүхэн чинь ингээд ордож байна. Уг нь энэ мөнгнөөс нэг салгаж өгтөл би бас тус төхөм үзүүлэе гэж бодсон. Нэгэнт өөрөө нэр дэвшихийн өмнө би одоо олон шавнартай том компаниуд өрдөж байгаа. Гэхдээ тэд рүү устдаад нэг тэрбумыг өгөхөд би 1-2-3 цагт бол би бүрдүүлж байна. Гэтэл өөрөө нэр дэвшээгүй байж анханасаа ингээд хар мөнгөтэй утгалтад ирэхээр цаашаа яах тэр том хариуцлагатай ажлыг яаж гүйцэтгэх гэж хэлээд тэгээд за би ойрын хэд хоног бас нуруундаа би чинь ямар том хүн дачаа одоо үрэх гээд байна гэж бас л нойргуудад ингэж хэлсэн. Энэ хүн дачаанаас маань ийм амархан та бүхнийг салгаад өгчнө гэж бодсон. Баярлалаа гэдгээ гараад бичсэн шүү. Ийм л болсон. Тэгэхээр одоо юу гэдэг энэ чинь том сонголт шүү дээ. Ер нь бол ерөнхийлөгч сонголт том сонголт. Тэгэхээр том сонголтыг одоо шил Монгол Ардын хувьсгалын гишүүд Ганбаатар одоо юу гэдэг Наранgerel хууч хоёроос одоо би Ганбаатар сонгож идэх гайхаад байгаа байхгүй. Харин энэ сонголт бас өрхий. Тийм ээ. За тэгэхээр одоо хоёул ерөнхийдөө цаг бас өндөрлөх гэж байгаа шүү. Тэгээд ер нь хоёул номоор ихсүүл энэ номоор бас өндөрлөх гэж бодож байна. Тэгэхээр ер нь энэ ёс суртахуун гэдэг асуудал байна. Тэ? Ёс зүй. Тэгээд энэ одоо энэ амин хуулийн амин сүнсний тухай яриад байгаа шүү. Та энэ одоо нэг энэ мараалын тухай хэлж өгч. Тэгэхээр шүү дээ. Хүн гэдэг бол одоо аливаа хүн уурах тархиндаа нэг 80 гаруй одоо тэрбум ийм эсвэд юм байна. Тэр эс дотор нь өгөгдөл болоод хүн гэдэг нь ерөөсөө ихээс төрөхдөө шударгыг эрхэмлдэг бас зоригтой нинжин сэтгэлтэй ингээ ерөөсөө энэ өгөгдлүүд нэр төрөө одоо их боддог барьдаг энэ нь бол ингээд төрмөл байд юм. Хүн бол шүү дээ. Насанд хүрээд нийгмийн амьдралд ороод ирэхээр тэр ялзралын зам руу одоо явчихдаг. Энийг бүр Аристотель хэлсэн байгаа шүү. Тэ хөөхт байхдаа бол ерөөсөө юм байна. Тэгэхээр өнөөдөр Монголын нийгэм бүх салбарт бүх хүрээндээ ганц дээр төр засгийг биш бүх хүрээндээ энэ ёс суртахуунаа алдсан. Ер нь Монголын нийгэм биш үү? Аливаа улс орн өөрийн гэсэн үндэсний онцлогтой
үзэл сурталхгүй бол тэр улс ингээд дуусчихдаг. Одоо манайх дуусна. Одоо манай үзэл суртал юу юм? Хүслийн шунал. Үзэл нь бол одоо ингээд үзлийн шунал, хүслийн мөнгө болох. Хэрэглээ нь болохоор зэрэг ерөөсөө тансаг хэрэглээ. Хизээ сонгоц. Энэ л явц. Бид цаашдаа яах ёстой гэхээр тэртээ тэргүй бидний одоо эцэг өвгдөөс гайхамшигтай өвгдөөс маань бидэнд тэр Монгол ухаан нэг өгцөн. Одоо тэрийг хар нэлхаас нь тэрийг бүх салбарт бид одоо ёсчулж чадвал ерөөсөө Монголын нийгэм их хамархан болсон. Тийм үү. Тэгээ одоо биенээ холигтол биендээ итгэл алдсаар байгаа бид хэд одоо ингэ дуусах гэдэг шин. Монгол бол боломж зөндөө бий. Тэр төвдөд бий явж байгаа төвдөө нөгөө нэг ангаах хонч нь бас их бидний мэдэн шүү дээ. Эртнээс өгдсөн. Тэгээд нэг зөв судас барь. Би судас барьдаг юм чинь барьсан. Тэгээд асуусан. Ер нь хүний биеийн одоо гол асуудал юу юм гэсэн чинь ерөөсө баланс гэж. Одоо хүний бие одоо баланстай байл хүний бие эрүүл хэмжээ болго. Баланс алдагдвал тэрнтэй адилхан одоо ер нь одоо нийгэмд одоо энэ ёс суртахуун шударгаас алдагдвал бас нийгэм өөрөө баланс алдчих. Тийм ээ. Тэгээд бид нар энийг засах, залруулах хэрэгтэй байна да. Энэ одоо судрын чуулганы аршаадад юм шүү дээ. Энэ чинь бол аршаададын бүтээл биш байна. Энэ Чингис хааны одоо хойчсвал Персилэр Монголын түүхийг аль биесээр бичүүлсэн түүх нь шүү дээ. Даалгавар өгч тий. За 11 жил бүтээсэн. За тэр суут бүтээлээс би нэг ганцхан ишлэл хийгээд ингээд энэ нэвтрүүлгийг дуусгая. 500 жил, 50000 жил, 100000 жил хаан төрийг барих хойч үеих минь ээ. Чингис хааны ёс суртахуун. Юун дээрээ болохоор зэрэг ёсон гэж бичээд байгаа. Тий. Ёсон гэдэг таслал. Засгийг яасан. Засаг гэдэг бол засаг хууль биш. Ерөөсөө шудраг ёс зөрчигдүүл шийтгэн, албадна, засан тохиолно гэсэн. Яасааг өөрчлөхгүйгээр дагаж мөрдөх юм бол энэ хороогийн ард түмэн гэр хотлоороо амар амгалан баяр бясгалантай амьдарцгаах боллоо гэдэг. Хүчрээсээ дэгхэн хэмжээний дүгнэлтийг гаргаад хэлсэн. Тийм багц. Тэгэхээр бид ийм гайхамшигт бид хүнээ сураал, хуулаад л далай руу яваад ингэх шаардлага одоо энэ лүг л ормоор биш. Энэ эрдэнсийнхаа санал л ормоор биш. За баярлалаа танд. Баярлалаа. Таны ажлыг амжилт хүсье. Баярлалаа. Өрсөн дэх баярлалаа. Сайн сайхан хүсье. Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.